Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын их хурлын гишүүн аж ахуйгаас 2022 оны 6 дугаар сарын 3-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдсан сэргийлэх тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн хилцэх хэсэг асуудлыг хууль зүйн байнгын ороо 2022 оны 10 дугаар сарын 26-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагч төрийн албан тушаалтын ипотекийн зээл болон эрүүл мэндийн үйлчлэхээ авахаас бусад зориултаар хувийн ашиг сонирхлын мэдүүлэхтэй мэдүүлсэн жилийн орлогын 80% дээш хэмжээний зээл авах албан тушаалтан өөрийн болон өөртөө хамааралтай бүхий этгээдийн хувийн ашиг сонирхолд нийцүүлсэн төрөөс баталгаа гаргасан зээл авах гаргуулахаар гуравдагч этгээдэд нөлөөлөх нэр бүхий албан тушаалтан тэдгээрийн хамаарал бүхий этгээдийн хувь эзэмшдэг хуулийн этгээд эдийн засгийн хөгжлийг дэмжих зорилгоор төрөөс баталгаа гаргасан зээлд хамрагдахыг хориглох зөрчсөн тохиолдолд хариуцлага хүлээлэх зохицуултыг тусгасан хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар улсын төсвөөс нэмэлт санхүүжилт шаардагдахгүй гэж хууль санаачлагч үзсэн бөгөөд хуулийн төслийг парламент ЦГМН цахим сайтд байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хилцэх үед улсын хурлын гишүүн сэргэлэн төрийн албаны тухай хуульд төрийн албан хаагчийн ажил албан тушаалд давхар эрхлэхийг хориглосон зохицуулалт тодорхой байдаг бөгөөд хуулийн төслийн зохицуулалт давхардал үүсгэх хэсэг төрийн албан хаагч орон сууцтай болохын тулд ипотекийн зээлээс бусад зээлийн хүүсвэрийг ашиглан зээл авах асуудлыг хаах нь зөв эсэх талаар орон нутагт ажиллаж байгаа төрийн албан хаагчдын цалин өс бага байгаатай холбоотой ажлаас гарах явдал нэмэгдэж байгаа бөгөөд зээл авах зохицуултыг хааснаар энэ асуудал улам бүр өсөж хүний нөөцийн омсолтод орж олсшгүй тул үүнийг шийдвэрлэх тооцоо судалгааны талаар улсын хурлын гишүүн бэ инх амглан орон нутагт ажиллаж байгаа төрийн албан хаагчдын цалин хөлс бага бөгөөд жилийн орлогын 80% дээш хэмжээний зээл авахыг хориглох асуудал оновчтой эсэх түүнчлэн нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдсан сэргийлэх тухай хувьд албан тушаалтан албан тушаалын байдлаа уруулан ашиглаж бусдад нөлөөлж зээл авахыг хориглосон зохицуулт байгаа бөгөөд хуулийн байгууллага шалгаж тогтоох нь нээлттэй байгаа талаар мөн хуулийн төсөлд мэдээлэгчид олгогдсон зээлийн 10 хүртэлх хувьтай тэнцэх хэмжээний мөнгөн урамшуулга олгох зохицуулт ойлгомжгүй байгаа талаар улсын хурлын гишүүн Дэлгэр сайхан улсын хурлаас нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхол зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдсан сэргийлэх тухай хуулийг анх батлахдаа хуулийн үйлчлэлийг тухайн этгээд болон хамаарал бүхий этгээд гэж хит ерөнхий томьёолсонтой холбоотой тусдаа амьдарч байгаа хүүхэд ахトゥ хамаатан садан хамаарч энэ Монгол улсын үндсэн хуульд гин буруудны ялд зэмийг түүний гэр бүлийн гишүүд төр садант нь халдаан хэрэглэхийг хориглох зарчимтай зөрчилдөж байгаа асуудлаар нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай байгаа талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн сэргэлэн хуулийн төслийн зохицуултыг наривчлан тодорхойлох хуулийн үйлчлэлд хөрөнгө орлогын мэдүүлэг гаргадаг бүх албан тушаалтныг хамруулах бус авилга албан тушаалын эрсдлийн үнэлгээнд үндэслэн хамаарах этгээдийг шийдвэрлэх талаар улсын их хурлын гишүүн Цогтбаатар авилга ашиг сонирхлын зөрчилтөд тэмцэх гэсэн үзэл баримтлыг дэмжиж байгаа хэдий ч цөөн тооны өндөр албан тушаалтны хязгаарлалтын асуудлыг нийт төрийн албан хаагчдад хамруулж байгаа нь Монгол улсын үндсэн хууль гин буруугийн зарчимтай зөрчилдөж байгаа талаар түүнчлэн өөрийн орлогын 80% доош ямар ч зээлийг авч болохоор байгаа нь төрийн албан хаагчид авилга ашиг сонирхлын зөрчилд өртөх нөхцөл үүсгэж болзошгүй талаар мөн улсын хурлын гишүүн Э Батамглан хуулийн төсөлд мэдээлэгчид олгогдсон зээлийн 10 хүртэлх хувьтай тэнцэх хэмжээний мөнгөн урамшуулал олгохоор зохицуулсан байх бөгөөд урамшууллыг олох зохицуулалт тодорхойгүй байгаа нь хуулийг нэг мөр хэрэгжүүлэхэд хүндрэл үүсэж болзошгүй тул хилцүүлгийн явцад анхаарах талаар улсын их хурлын гишүүн Дэлгэр сайхан альва этгээд төрийн өндөр албан тушаалтан болохоос өмнө хувийн эвшилд амжилттай ажиллаж бий болгосон өмч хөрөнгийг төрийн албан тушаал эрхлээд олсон мэтээр олон нийтэд буруу ойлголт төрүүлэх болсон асуудлыг цэгцлэх зааг ялгаа гаргах төрийн өмчийн компани эрх зүйн зохицуултыг боловсронгуй болгох асуудлыг яаралтай хэлцэх улсын их хурлын гишүүн инх амглан төрийн өндөр албан тушаалтан
албан тушаалын давуу байдлаа ашиглан төрийн оролцоотой хуулийн этгээд банк тусгай сангаас зээл авах асуудлыг таслан зохицох болон авилга ашиг сонирхлын зөрчилтөд тэмцэх гэж байгаа үзэл баримтлалыг дэмжиж байгаа хэдий ч хуулийн төсөл төрийн албанд ажиллаж байгаа нийт албан агчдын зээл авах эрхийг хаасан зохицуулалт тусгасан төрийн байгууллагын хүний нөөцийн бодлогод нөлөөлөж зогсохгүй төрийн албанд эрдэм мэдлэг ур чадвартай хүнийг ажиллах боломжийг хааж Монгол төрийн дархлаанд нөлөөлж уулзшгүй талаар Улсын хурлын гишүүн Мөнхбаатар төсөл санаачлагч хуулийн төслийн үзэл баримтлалд улс төрд нөлөө бүхий этгээд зээл авах асуудлыг хязгаарлахаар тусгасан боловч хуулийн төслийн зохицуултыг ерөнхий томьёолсон энэ Монгол улсын үндсэн хуулийн 14-р зүйлд заасан хүний эрх хүнийг эрхэлсэн ажил албан тушаалаар нь ялгуурлан гадуурхахыг хориглох заалтыг зөрчиж болцшгүй талаар түүнчлэн орон нутагт ажиллаж байгаа төрийн албан агчийн жилийн орлогыг тооцоход маш бага хэмжээний зээлд хамрагдах нөхцөл үүсэх бөгөөд ипотекийн зээлээс гадна өөр их үүсвэрээс зээл авах боломжийг хааж байгаа зохицуултыг хилцүүлгийн явцад анхаарах талаар тус тус санаалаа хэлсэн болно. Нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдсан зэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 63.6% нь дэмжих боломжгүй гэж үзсэн болно. Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 35-р зүйлийн 35-6-р хэсэг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хуулийн төслийн үзэл баримтлалыг дэмжих боломжгүй гэж үзсэн бол хуулийн төслийг хууль санаачлагчид буцаах тогтоолын төсөл боловсруулж нэгдсэн хуралдаанд оруулна гэж заасныг баримтлан хуулийн төслийг буцаах тухай улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулсан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдсан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдсан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг хэлцэх хэсэг талаар хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцсэн шийдвэрлэгчийг та бүхнээсээ үсэе. Анхаарал тавьсанд баярлалаа. Хууль санаачлагчдын илтгэл болон байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдуулан асуулт асуух улсын их хурлын гишүүдийг бүртгэхийн нэрээ өгнө. За, Наранбаатар гишүүнээр таслалаа. Батэрдэн гишүүнээр таслалаа. Бадманы буугийн Батэрдэн гишүүн. За, одоо